Ихэд эрт цагт юм байхаа. Грек улсад үнэн худал гэж хоёр баагийн найзалдаг байсан юм шиг байгаа. Тэгээд нэг аимшигын халуун өдөр болсон юм байхаа. Тэгсэн худал үнэнд ин хэлжээ. Хөгшөн, хоёулаа гоё худгийн хүйтэн усанд орох уу гэж гин. Тэгээл та гэж хэлээд л үнэн худгийн хүйтэн усанд хамаг хувцаа тайлж чармаа шалдан биеэрээ хүүгээд орсон гин. Тэгсэн өнөө мө худал үнний хувцыг өмсөд мөрөөд явсан гэж байгаа. Моточи чинь тэгээд л өөрийгөө үнэн байна гэд хүн болгонд шааж алдсан гэсэн. Харин хөөрхийн үнэн худаг дотроо л хүүе хувцгооч ядаж бандаг үлдээгээч гэдэл үлдсэн гинлээ. Тэр цагаас хойш худал үнний хувцыг өмсөд энэ тэрүүгээр бүлт үсрээд явж байдаг болж. Харин нүцгэн үнэн зайлуул худаг дотроо шалдан хоцоржээ. Одоо ч гэрэгт хаан ихтэй нэг худагт хэвтчил байгаа сурагтай. Оо, мань одоо яах юм бэ? Мань тэр эмэгтэйг зодоогүй. Намайг зүгээр Монголын бүх амьд үзэн ядч байдаг нас. Оо. Тэгээд бичлэг доо өхөр нь хий юм бэ? Яг юу болсон юм бэ? Новш. Бас яг сайн санахгүй байна. Новш. Чи айдуу над руу гар. Тайвшир, төвлөр. Чи заавал санах хэрэгтэй. Ойлгож байна уу? Чиний нэр хүндээс гадна найдууд ч нэр хүнд яригдж байна. Чи санах ёстой очоо. Хараад ид. Бурхан минь. Намайг уучлаарай. Юу болох нь энэ вэ? Би чамайг үзэн ядаж байна гочоо. Үгүй би зүгээр л наад хүүхнийг чи өмөрөөд нөхрийг нэг цогсон чинь наад балаа хүүхэн чинь миний нөхрийг аллаа таллаа гэд орлоод ихэлсэн штэ. Йоо вицта. Юу гинэ? Чи санаад байгаа юм биш үү? Яг яасан гинэ? Би санаж байна. Тийм ээ. Би наад хүүхнийг чинь зодоогүй. Адуу над танаа дахиад мөрөгдөө. Тийм ээ. Би зодоогүй. Наад хүүхнийг чинь нөхөр шиг минь хардаад балбаж уухаар нь өмөрөөд нэг л цогсон штэ. Тэгсэн нөхрийг минь аллаа авраараа туслаараа гэж орлоод ихэлсэндэг. Битээ хотлоо ир. Энэ бичлэг чи тэгээ чиний хүчрхэлж байгаа эмэгтэйгээс өөр хин ч алга. Нэрээ энэ хүүхний ард нэг багийн хэвдэлж байх шиг байна. Хар та. Хөл нь харагдаж байна. Мань угаасаа унтал нь нэг л шаас. Чиний хэлсэн үнэн бол ямар навшны бичлэгийг хийсэн юм бэ? Харин тийм ээ. Яста гайтай юм новш гэж. Наадах чи амархан олдноо. Энэ бичлэгийг анх хэн апплод хийснийг л харчихад болно шít. Оо муу балай хүүхэн. Өчигдөр яг хажуугаар машинтай өнгөрөхдөө юуг нь ч ойлгоогүй солиороод байсан юм а. Новш чинь амьдралыг минь сүрүүлчлээ шít. Гү одоо тэгээд яах вэ? Гочоо найз минь тайвшраа. Бид энд шаналж суух ёсгүй. Хүчрхийлүүлж байсан эмэгтэйг аврахыг оролцсон. Чи доромжлогдох биш хүндлэл хүртэх ёстой. Тийм биз дээ. Тийм ээ. Шудраг үнэн бидний талд байна. Тийм ээ. Одоо явж чиний нэр хүндийг сэргээцгээе. Тийм ээ. Тэгье. Гэхдээ яаж? Эхлээд гуруулаа цагдаа дараа очиж чиний хэрхэн гүтгүүлж хохирсноо хэлэн гомдол гаргая. Хоёрт энэ гайтай бичлэг хийсэн хүүхнийг буруу мэдээлэл тараасандаа уучлалт гуйж залруулах хийсэн пост хийлгэе. Гуравт айл болох олон хүн үздэг нэвтрүүлэгт чи орж болсон явдлыг ярих хэрэгтэй. Хүй нөгөө балер навч чинь дүрээр явж байна. Тийм биш. Гүлээчд яасан хүүтэн царайтай балер амт юм. Эдийн гутаасан мó банд иймэрхүү адгийн шаарнуудыг олон нийтийн өмнө шатаавал таарна. Би яагаачгүй штэ. Очоо жиж гандан орж цагаан эдамны ном ушуулахгүй болохгүй нэ. Гочоо хөгшөө. Чи жаахан бит хоёроос холхоо явчихаа. Ста юм аа.